Зогсолтгүй суралц. Upgrade. Ирээдүйн боловсон хүчин л боловсруулахын тулд явж байгаа хүмүүс юм байна. Go the extra mile гэдэг нэг тийм үг. Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр одоо сурагчдынхаа төлөө дахиад жоохон ч гэсэн нэг юм хийгээд ганц хоёр алхам өөдөөс нь алхаатах, илүү алхаадах гэсэн нэг тиймэрхүү зарчим байдаг хгүй. Тэгээд энэ зарчим нь болохоор яг хичээл зааж байгаа үед айгүйх ингээд гарч идэг. Яагаад вэ гэх юм бол зүгээр нэг одоо энгийн юмыг нь заахаас илүүтэйгээр тэрнээс цаашлаад яг дахиад ганц хоёр юмыг илүү заачих юм бол энэ хүн энэ мэдээллийг ашиглаад цааш нь яаж хэрэгжүүлж болох вэ гэдэг одоо юмных нь хариулт нь, асуултын хариулт нь гарч идэг. Зогсолтгүй суралц. Upgrade. Зүгээр сурагчдад онлыг нь заах гэхээс илүү онлыг нь заахын оронд харин практик талаас нь илүү их заах гэж оролддог. Энэ яаж байгаа гэх юм бол одоо жишээлбэл бол би ингээд гадаад амьдарч үзсэн, гадаад хүмүүстэй харьцаж үзсэн. Тэгмүүд яг ингээд англиар ярих болохоор хүмүүс ямар хуу бүтэц ашигладаг вэ? Ямар хуу өгнүүд ашигладаг вэ? Хүмүүсийн ном дээр заагдаад байдгүй. Одоо Монгол англины багш нар болохоор мэдээд байдгүй. Тиймэрхүү үг хэллэгүүдийг болохоор ингээд мэддэг учраас яг миний хувьд айгүй том давуу тал болдог. Ололт амжилт гэх юм бол одоогийн байдлаар 1000 гаруй сурагч сурагчид хүрсэн байгаа. Өөрийнхөө сургалтаараа тэгээд өөрийн гэсэн сургалтын төвтэй болсон. Цахим технологи бидэнд хязгааргүй боломжуудыг олгож байна. Upgrade. Хэл гэдэг юмуд угсаа хүнтэй харилцах чадрууд, дээрэс нь болохоор одоо зүгээр ганц ингээд амаараа ч юм уу те одоо хэлээрээ харилцах гэхээс илүү одоо бичиж өөрийнхөө бодол санаагаа ингээд одоо илэрхийлэх тиймэрхүү чадвар суулгана. За, тэгэхээр ингээд дүгнээд хэлэхэд Upgrade гэдэг вебсайт нь болохоор миний бодлоор 10 жилийнхэнд айгүй хэрэгтэй санагдсан. Яагаад вэ гэх юм бол 10 жилийнхэнд яг ингээд орж байгаа хичээлүүдийг нь айгүй энгийн, ойлгомжтой, тэгээд бас дээрээс нь мундаг мундаг багш нараар ингээд заалгаж байгаа иймэрхүү одоо их үүсвэр болж байгаа маань. Дээрээс нь 2021 онд одоо 6 сард ЕШ болох гэж байгаа учраас тэр ЕШ-т нь бас хэрэгтэй мэдээллийг нь болохоор хэрэгтэй хичээлийг нь, хэрэгтэй хөтөлбөрийг нь ингээд Upgrade-ийн өнцгөөс, Upgrade-ээс та нар нэгсэндээ ингээд болон мундаг мундаг багш нар ингээд зааж байгаа учраас 10 жилийнхэнд айгүй хэрэгцээтэй болох хаа. Зогсолтгүй суралц. Upgrade.